Одоо шинэ сайд тамдаглаа ингээд ирч хүчтэй ажилдаа орох байх гэж найдаж байна. Тэгээд томлох үед бол гишүүд нэрний ганц тэрвэрийн салбарыг хөндөд нилээд захаас даалгавар өгсөн л дээ. Тэгээ өнөөдөр ингээд харахад бол үнэхээр та бид яг иргэний агарын тээврээ одоо бодлого гаргаад зөв хөгжилж байна уу? Энийг цаана монголчууд бид одоо өөрснийхөө ирээдүйг тодорхойлж чадж байна уу гэдгээр үнэхээр ярих цаг бол боссоо. Тэгээд сайдын хувьд энэ бодлого одоо хэрэгжилтийн оруулж ирсэн дээр байна л да. Одоо үр дүн цаашдаа яах юм? Ягаад бид иргэний агарын тээврийг яриад байгаа гэхээр энэ өөрө Монгол шиг далайн гарцгүй орны хувьд бол яг манай амин чухал салбар, тусгаар тогтнолын салбар гэж би бол байнга хэлж байгаа. Үнэхээр бид энэ салбар Монгол улс өөрийн гэсэн өмчийн онцтой, өөрийн гэсэн нэсэгчтэй, өөрийн гэсэн мэдлэлтэй одоо хүн нэг одоо айл өрөх гэж байдаг да. Одоо нэг аавд нь одоо байдаг нэг хэдэн өмч байдаг. Тэр айл өрөх үнэхээр нэг айл өрөх шиг байхын тулд өөрийгөө хамгаалах чадвартай байхын тулд. Яг тэрнийг илэрхийлж байгаа одоо гол салбар бол энд байгаа юм л да. Одоо ингээд үзэхэд бол яг Монгол улс өнөөдөр өөрийн өмч хэдэн онцтой гэхэд одоо хариулт байхгүй л шүү дээ. Айг бол байхгүй л байгаа л да. Бүгд барьцаатай, зээлтэй, зээлээ төлөөгүй. Ганцхан онцтой байсан юм. 10 хэдэн жил төлж иж нэг Airbus-ыг яг Монгол улсын өмч болгосон юм. Тэгээд түүнийг тухайн үед Батламгийн сайд байсан. Батламгийн яамд авч ирсэн. Удалгүй тэгээд буцааж аваад тэгээд гадагшаа зарчихсан. Хаашаа хэдэн төгрөгөөр зарсан гэл. Нэг цөөх хэдэн төгрөгөөр. Улсаараа хөдөлж иж 10 20 жил төлж Монгол улс анх удаагаа нэг өөр ингэсэн 100% онцтой болсон юм шүү дээ. Ийм л байгаа байхгүй. Би зах зээлд шилжээд өнөөдөр одоо бүр одоо эрэхтэй тусгаа тогтносон Монгол улс одоо шинэ арчсан үндсэн хуультай одоо хөгжлөө зохицуулаад эрхэмдлээ бүрэн одоо тэр гадны нийслүүдээс татаад ингээд монголчууд бид өөрснийгээ шийдэе явж байгаа гэж байгаа. Гэтэл бол өнөөдөр бид та яг 30 жилийн өндөрлөгдөөс харахад бол ямархуу нөхцөл байна гэдгийг бид харах хэрэгтэй. Ингэж бодож л өнөөдөр бид энэ олон улсын бүх хэлцээр гадаад дотооддоо хийж байгаа бүх яриа хэлцээр за мөн одоо энэ либералчл гэд нэрэн доор одоо дөнгөж нэг цөөхөн хэдэн онцтой болсон компани өөрөө санхүүгийн өндөрт ороод худалдаад авсан онцноосоо татгалзаж байна. Цоош нь 2 3 онц судалж авч байна. Ингээд одоо дөрөвчээс нь 2 онцоо ингээд татгалзачаад хүний өмч болгочоод тэгээд хүний одоо унааг төр одоо нэг зээлдэж гууж төрөөсөж унж байгаа нэг иймэрхүү нөхцөл рүү орчиж шít. Тэгэхээр та бид одоо мэдээгүй ер нь одоо хичнээн хүн ингээд одоо нисдэг болчоод өнөөдөр билетний үн гэдэг нэрэн доор үнэхээр тэр нэг тодорхой олон солигддаг захирлуудын менежментийн тэр одоо гişүүдийн хэлээд байгаа тэр алдаа дутагдлын цаана байгаа шалтгаалсан тэр төр зүрийн үзвдлээс болоод өнөөдөр бид энэ чухал салбараа нухсах гэдэг би юусоо ойлгохгүй. Анх одоо 90-аад онд Монгол улс одоо бид даачаад тэгээ Монголынхаа одоо иргэний агаар МИАТ гэсэн онцоор бид Монгол улс руугаа Москваас нисч яхад олон ахмадууд уйлж исэн шүү. Үгүй ийм цаг үеийг бас үздэг юм байжээ. Монгол нисгчтэй Монгол онцоороо хэдийгээр тэр нь түрээсэн байсан ч гэсэн тэр хүмүүс бол үнэхээр одоо сэтгэлд нь хөдлөж байсныг би өөрөө гэрчлэнэ. Тэгэд ийм чухал салбар юм байгаа. Ийм чухал ирээдүй юм байгаа. Тэгэд ер нь та нар бус бүх улсын хаар үндэсний агаарын тээвэрч гэдэг бол тэр улсаараа хийдэг бизнес. Ерөөсөө төрийн тэргүүнээс ахуулаад бүгд энд бол хяналт тавьж тусал дэмжиж одоо нэг менежер юм шиг ажиллаж ийж босгодог бизнес. Ингэж одоо өнөөдөр хөгжсөн гэдэг бүх орны хаар Сингапурыг хаар, Катарыг хаар, Кувейтийг хаар, Эмиратыг хаар, Туркийг хаар бүгд эн чинь тийм ээ өөрснийхөө энэ иргэний агаарын тээвэр дээр тэр олон улсын тэр сегмент дээр бол үндсэндээ бол тэр үндэснийхээ одоо бахархал болгож үндэснийгээ авч явах ирээдүй болгож энэ бизнесийг хамтарч хөгжүүлдэг. Тэрнээс өнөөдөр нэг автобусны орон нутгийн зөвшөөрөл өгж байгаа юм шиг хандаад нэг автобусны компани автобусны билетийг үнийг бууруул гэдэг ширээ шааж байгаа. Тэгэл одоо хэдэн хувийн компани тэр шугамуудын хувьшлаад өгдөг шиг ийм нөхцөлөөр өнөөдөр явж ерөөсө таарахгүй байхгүй. Энэ чинь өөрөө харалтаа нэг онцгод 120 сая доллар төссөн байж. Нэг их нь онц. Та нар өнөөдөр энэ одоо ордны тойроод байж байгаа бүх барилгыг үнэл. Байхгүй шүү дээ 120 сая. Тэгэхээр энэ чинь ямар том ирээдүг тодорхойлж байгаа бол харах хэрэгтэй шүү дээ. Ийм л асуудлыг нэр одоо цааштай сайдыг танилцуулаасаа нэг битэнд ярилцах болцоо олгоосаа гэж хүсэж байна шүү.